өнөөдрийн төсвийн орлого зорилгоор нийслэлийн хэрэгцээ хангах чадхгүйтэй төрөл ойлгомжтой. Тэгээ одоо энэ селебритүүдийн санхүүжүүлэлт гэдэг селебритүүдч өөрөө манай нийслэлд түүхэн том ажил болох гэж байгаа юм л да. За энэ санхүүжүүлэлт хэрэг дэмжиж байгаа маа. Тэг яармгийн дэд төвийн асуудлууд эмийн араас орох уу гэдэг сайн зэрэг дараас асуумаар яармгийн нөгөө дахин төлөлтийн асуудлууд байгаа шүү дээ. Энэ юу нь энд орж ийнү? Эний дараа ер нь төлөвлөгдөж байгаа юу гэж хоёрт нь асуумаар. За гуравт нь энэ өөр их усруудыг энэ ажлууд руу татах чиглэлээс хэдүүлээ ажлууд яасан юм. Тэр их усруу дайчлах чиглэлээр хэдүүлээ бас ажилламаар байна. Ганцхан бонд их усруу өөр их усруу дайчилж энэ сэрэв дэд төвийн төрөө санхүүжүүлэх чиглэлээр ажилламаар байна. За яармаг дээр бол мэдээж тодорхой бас хийх ажлууд үлдсэн. Ер нь бол яармгийн дэд төвийн дулаан хангамжийн асуудлыг бид бол цаашдаа системтэйгээр шийдэх ёстой. Хэсэгчлэн дулаан хангамжийн их усрыг бас барьяа гэдэг энэ бол төлөвлөлт бол байгаа. Энээр бид нэр бас хэд хэдэн одоо олон улсын донор байгуулалттай уулзсан. За хоёрдугаартай яг Монгол Улсын засгийн газраас бас өнгөрсөн 3-р өдрийн засгийн газрын хуралдаанаар хот тусны эрх зүйн байдлын үйл шин зүүн мототын тухай хууль анхдагч хууль за дээрээс нь төрийн өвчлөлийн хуулийн нэмэлт өөрчлөлтийг одоо дэмжсэн байж байгаа. Эдгээр хууль маань бас батлагдсан тохиолдол бас яг тухайн төр барилгын ажлыг явуулах одоо хувийн өвчлөлтэй хамтарч энэ дулааны их үйлсүүдийг бас барьж байгуулах энэ төрийн өвчлөлийн түншлэлийн одоо концепцээр хэрэгжүүлье. Бид бүх зүйлд утгалдаж орох биш, аль болохоор хувийн өвчлөлтэй бас энэ орон зайг нээж өгье гэж. Тэгэхээр энэ одоо нөхцөл байдлыг бид нар бас одоо яармгийн асуудлыг хандж байгаа. Тэгэхээр бид Морингийн даваа яармаг гих зэрэг одоо энэ хит хитэн байршлууд дээр төрийн өвчлөлийн түншлэлийн одоо дулаан эрчим хүчний их үйлсүүр зар тэр дундаа дулааны хэсэгчлсэн их үйлсүүрүүдийг байрхахын ажлыг эрчим хүчний хамтаа хамтраа хийж байгаа 9 байршил дээрх тизүү бол хийгдсэн. За тодорхой хэмжээний одоо бас яг улсын төсөв дээр энэ жилд 20 дэрбум төгрөгийн их үйлсүүр байгаа. Энэ удаагийнхыг бол одоо үндсэндээ энэ хаан уул дүрэг за цэцэрлэг төрөлнгийн орчмын өвлийн яг оргил очиллын үед одоо дулааны хангамж доошо унчаад байгаа энэ асуудлыг бас шийдэхэд эрчим хүчний яам одоо шийдмээр байна, зарцуулмаар байна гэдэг дээр байж байгаа. Бусад одоо асуудлууд дээр бид нэр 8 байршил дээр бол одоо хувь төр үйлчлийн түншлэл гэсэн энэ механизмыг ашиглая. Төсөвт баг дарамтгүйгээр одоо бас энэ асуудлуудыг шийдье. Хэрэглэгч нь байна. Хүн хэрэглий эрчим хүч дулаан хэрэгтэй гэдээ байгаа. Хувийн хөшөл барий гэсэн сонирхол байна. Тэгэхээр хууль эрх зүйн одоо асуудал буюу төгжээг нь гаргаад явахд бид бас таны ярьж байгаа асуудлуудыг шийдэх болцоо байна. Ер нь Улаанбаатар хотод ийм 3 том утааны голомт байгаа. Нэг нь энэ баян өшөө толгой төрчмийн тэр ханы материалын коридороор урагшаа орж ирж байгаа том утааны голомт. Хоёр дахь том хамгийн том голомт бол хайлаас чингэлтэй 7 буудлын орчмоос ингээд урагшаа орж ирж байгаа том утааны голомт. За гурав дахь бол энэ шарад цай чиглэлийн одоо том утааны голомт гэсэн ийм 3 том голомт байгаа. За Улаанбаатар хотыг орон сууцчлуулах одоо тэр анхдагч хуулийн төслийн дагуу Улаанбаатар хотыг барилгажуулах ерөнхийдлөгөө яг энэ чиглэл дээр явж байгаа. За сэлб дэд төвийн талаар танилцуулгыг бид нар дараа нь хэн номин чимэг дэлгэрэнгүй ярьна үз. Хоёрдугаар баян өшөө орчимд нэгдүгээр Ази хөгжлийн банк болон өөр амьсгалын өөрчлөлтийн сангийн нэн өнгөлтөө зөвлөөр барилгажлтын ажил эхэлсэн явж байгаа. За одоо удахгүй бид нар бас нэг нэмэлт шин санхүүгийн хөлсүрийг нийслэлийн иргэдийн уралд оруулж танилцуулахар бэлдэж байгаа. За ханы материал орчмоос бас барилгажлтын ажил эхэлж байгаа. Дунд нь хилийн цэргийн техник 64-р анги орчим барилгажлтын ажил эхэлж байгаа. Ингээд баян өшөө яг энэ төлөвлөлтийн дагуу явах юм бол ойрын 4 жилийн хугацаанд одоо ер нь орон сууцчих. За баригдсан орон сууцуудыг сууцуудад ойр орчмынх нь айлыг одоо шинэ хуулийн дагуу газрыг байраар солих ийм одоо суув солилцоо хийгдэх ийм үндсэн нөхцлүүд бүрдэж байгаа гэдэг хэлий. За шар хад орчин мөн Ази хөгжлийн банкны санхүүжилттэй барилгажлтын ажил эхэлсэн явж байгаа. За бид нар энэ сэлб дэд төвийг оруулж ирж байгаагийн гол агуулга бол нэг дор энэ барилгыг барьж чадах юм бол 1000 га газар байгаа гэр хорооллын 120,000 айлуудад байр өгье, газар өгөөч гэдэг л ийм шууд солилцоо хийжэж хойтолтой бид нар нэг 50,000 айл бас 70,000 айлын орон сууцны юм төлөвлөлт их үрдсэн тооцоо гарчихсан. Өнөөдөр Улаанбаатар хотод нэг 190,000 орчим одоо айлууд гэр хоруулд амьдарч байгаа гэж үзвэл энэ 12 дээр нэмэх нь одоо 70,000 айлын орон сууцны газрын юм нөөцтэй болж байна.
утаа тэр хавьд одоо яндан буулгаж байна. Ингээ барилгын компаниудад та нар энэ дээр дид үцтэй газар дээр орон сууцаа төлөлтийн дагуу бариад зах зээлийнхээ жамаар зараач гэдэг л ийм л одоо хурцгуур хэм удаа ийм юм хийж байгаа гэдэг лээ. За замын сан дээр ярьсан яармгийн артам төдийлөө чиглэл өгмөр байгаа сан дээр. Тэдэр л одоо энэ хавруулаад бид тэр хашигаа өгөх юм уу яах юм? Энд байшин баригдах уу яах уу гэдэг барилгын компаниуд хөрөнгөч оруулах чадахгүй, долоонор хангах чадахгүй гэдээ Улаанбаатарт улаан хилцсэн. Захилгаанаар хангах чадахгүй захилгааных хилцсэн. Тэгээд тэр хавийн нөхдөд барилгаа эхлэх юм уу яах юм? Ард иргэд нь газрыг өгөх үү яах уу гэдэг ийм нэг юм гацааны байдалд орцсон баг. Тэгээд үлээ энэ хэзээ тэр тулааны асуудал шийдэгдэх бол тэр хүл болтол энэ хүмүүсийн асуудлыг тэр одоо зарцаад юм ямар нэгэн байдлаар бид төрөөсний чиглэл өгөхгүй бол тэр хүлээлт үүсчээд байна. Энэ дээр нэг юм чиглэл өгөөч. За яг уу бидэд бас яг уу нэлээ өөдрөг байна. Гэхдээ энэ өөдрөг гэдгийн цаанаас бүрэн баталгаа өгч чадахгүй. Төрийн үйлчлийн дүнчлэн үеийн энэ нэмэлт өөрчлөлтийг бас энэ хаврын чуулганаар батлуулъя гэсэн ийм томоохон одоо ирмэлцэлтэй байна. Уг асуудлыг ороод ирвэл бид нэрээс хувийн хвшилт бас тэр орон зайг тавиад өгчих гэж. Юм болгон дээр энэ улс болон орон нутгийн төгжөө болоод яах вэ? Тэгээ хэрэглэгч нь байна. Тодорхой цаг хугацааны дараа бид нар бас орон нутгийн мэдээлд барьсан этгээд нь шилжүүлээд өгөх нь болцоотой байдлаар энэ асуудлыг хандъя гэж байна. Тэгээ хоёрдугаарт яг засаг дарга бас энэ дахин төлөвлөлтийн асуудал дээр бас надаар ахлуус нэг ажлын хэсэг гаргасан. За энэ ажлын хэсэг бас эхлэлээ өнөрт бас хуралдах хуваарь тавигдсан байж байгаа. Бид энэ дээрээ одоо бас асуудлуудыг ирэмлэе гэж байгаа. Ямар одоо дахин төлөвлөлтийн ажлууд нь юунаас олж гацсан бэ? За газрын маргаанаасаа юу? Эрчим хүч дулааны их үсэр буюу техникийн нөхцөл олгохгүй байгаасаа юу? Нөгөө хувийн хвшлийн эсвэл хүний нөөц болон санхүүгийн одоо асуудлаас болж гин үү? Гих зэрэг бүх нөхцлүүдүүдийг иргэн нэг авч үзье. Өнөөдөр бол одоо сая бас засаг даргач хэлсэн төрүүчээсээ дахин төлөвлөлтийн хувьд 11 жил 12 жил одоо ингээд хохирцсан иргэдийн одоо асуудлыг шийдэх ажлыг эн жилээс л гээд ганц нэгээс нь ч гэсэн хийгээ явж байна. Тэгэхээр энэ ажлуудыг дахиж гаргахгүй тулд би одоо алдарч авахлан одоо төлөөлөгчийн үе засаг даргын үед бас ултаа суртаа нийслэлтэйгээ за эргээд энэ дидүцсэн асуудал төр нийслэлд бас оролцож чадахгүй байгаагийн зовлон энэ шттэ. Бид ерөөсөө ямар ч эрх мэдэл үүдгүй. Менежментийг дандаа эрчим хүчний ам болон төрийн эмч компаниудаас харж байгаа. Тийм учраас бас бид эдийн бас тодорхой амбиц байна. Орон нутг бас тодорхой хэмжээнд эрчим хүч дулааны их үүсвэрүүдийг бас оролцдог болё, менежмент дээр нь оролцдог болё. Үн тарифын бодлого дээр ч гэсэн жоохон либералчлах талдаа байхгүй бол бүх зүйлүүдийг ингээд хомих тусам Улаанбаатарчуудын асуудал улам хүндрээд байгаа. Бид өнөөдөр 7 центер үйлдвэрлэж байгаа эрчим хүчийг 4 центер хэрглэж ирэх гэдээ баярлаад байгаа боловч сахилгаан тасаргаад 20 центер алдчихж байгаа шүү дээ. Тэгэхээр бидэд баярлах биш, илүү их одоо зах зээлийн түвшинтэнд хэрэглээд тэн дээрээ бүтэмжээ гаргаад ахуй амьдралаа шийдэе явах тэр чиглэл рүү бол орох зайлшгүй шаардлага байгаа гэдэг зүйлийг хэлээд байна.